Хүний амьдралд ямар нэгэн асуудал заавал тохиолддог. Мартах юм аргагүй. Хөөрхөн охин байна да. Өнөөдөр ч гэсэн хэн нэгэнд бид хэрэг болох болно. Найз шиг нь ярилцаж Чи салаа жил гарan боллоо шүү дээ. Би чамайг ахиж ингэж урааж явах чи хармааргүй төхөн. Гарч юм уу? Үнэ гарч. Чамайг ийм гонигтай харагдуулаад байгаа асуудлыг чинь гарч гин юм уу? Байна, итгэлтэй сонсогч 55 таныг сонсож байна. Маш гойлаа. Хүн байж тээ. Бүр царайгийн чараагүй. Танихгүй хүндээ. Утасны цаанаас ярьсаар байгаад бүр дасаад дурлалчна гэж байх. Хандаа. Чи тэгээд нэрийг ч мэдгүй, царайг нь чараагүй юмдээ хуцны цаанаас тасчлаа гэж үү? Өдөр хоног өнгөрөх тусам царайг нь чараагүй хүндээ тасж байгаа нь хачин ч гэсэн энэ байдал минь ягаад ч юм надад таалагдчих. Ха, энийг авчи. Энийг таарах юм байна. Чи тэр болзонд өртсөн юм. Бараг л. Ачгүй сонголт. Хэд хоног гитараа зэлчихэж. Юу ч ярилцахгүй байгаа ч гэсэн хэн нэгэнтэй хамт байгаагаа мэдрэх гоё юм аа.